7-р сарын 1-ний гэх дөрвөн хүний амь насыг авч олон хүнийг эрүүл мэнд сэтгэл санаагаар хохироосон хэргийн гол буруутын хинбэ гэдгийг Монголын нийгэмд хэр чигээрээ чих тавин хүлээж байна. Гэвч нөгөө талд цагдаагийн дарга нарыг шүүж байгаа зэрэг нөхцөл байдлаас харахад хэргийн адлыг үнэн мөнөөр нь шударга шүүж чадахгүй гэдэг болгоомжтой бас зэрэгцэж үүсчгээд байна. Тиймээс Монгол Улсын 3-р хөрөнгө хэлэлцэгч Монгол Ард Эвсгэл намын дарга Энхбаяр тухайн үед төрийн тэргүүн байсан хүний хувьд 7-р сарын 1-ний үйл явдлын дараа 7-р сарын 3, 4, 5-ны өдөр Монгол Улсын төрийн тэргүүндээ улс төрийн намуудын төлөөллөлийн хийсэн зөвлөлтөх улсын протоколуудыг олон нийтэд ил болохоор шийдсэн хэллээ. Онц байдлыг зарлахын өмнө болон дараа нь одоо хүн шаргатсан, хүний амьнаас алдагдсан гэсэн ийм зүйл болсон. Энийг одоо хэн хийсэн, хэн үүрэг тушаал өгсөн гэсэн ийм асуудал ягддаг. Тэгээ энэ бүх асуудлыг яриач хэл гэж би хүсэж байгаа юм. За материалууд хоёр хуваагдаж байгаа. Нэг нь бол одоо нууцлалгүй материалууд. Тэ одоо би ерөнхийдөө хувьд бол намуудын удирдлагуудыг уулзаж хоёр хэлбэрийн хурал хийсэн. А 7 сарын 1-нд онц байдал зарлахаас өмнө намуудын удирдлагуудыг уулзаж энэ онц байдал зарлах хэмжээнд хүрэлгүйгээр асуудлыг одоо ердийн аргаар зохицуулах боломж болцоо байвал намууд идэвхтэй ажиллаач гэсэн. 7-р сарын 1-ний хэрэг явдал өөрөө санамсаргүй зүйлээс үүсээгүй. Ард түмний сонголтыг лойрдсан сонгуулийн үйл явцаас үүдэлтэй юм а. Энэ мэтээр энэ хэрэг явдал өөрөө хитгэн цагдаа ард иргэдийн асуудал биш. Үүний цаана улс төрийн намуудын буруутай үйлдэл байгаа учраас жинхэнэ буруутныг нь тогтоож тэр хүн нь хариуцлагаа хүлээх ёстой гэдгийг Монгол Ардын Эвсгэл намын дарга хэлжсэн юм а. Энэ бүх бодлооны тарьсан улс төрчд улс төрийн намууд нь дахид сугараад ямар ч буруугүй хүмүүс болоод тэрний хитэн цагдаа хурамдаа нэг генерал тэгээд нэг одоо дахтуугээ үр хүүхдээ алдсан хүмүүс л хоорондоо хэрэлдээд л асуудлыг харьж гармт шалтууд нь болохоор талцаж хуваагдал хэвж мэдээлэлэр янз янз яриад байгааг л би шүүмжлэлтэй хандж байгаа. Та нар битээ тэрэнд автаач. Энээр сэтгүүлч түүнд онц байдал зарлаагүй бол хүний амь эрсдэхгүй байсан байж болох тухай. Мөн онц байдлын штабын дараагаар яагаад баяр биш мөн хориглыг томилох болсон тухай асуусан юм а. Онц байдал зарлахыг би урд нь бас хэлжсэн да бас танд үлэг дуугалтал дотчиж магадгүй. Онц байд зарлахыг би хүсэв. Харамсалтай нь онц байд зарлахаас өөр аргагүй байдал хүртэл манай засгийн газар намууд одоо эргэд одоо алдаа гаргасан. Тэгээ өөрөө ирэхгүй 10 цаг өнгөрч жоход онц байд зарлах хаас өөр аргагүй байдалд орлоо гэдэг бол амар болд генералаас албан ёсоор бид саналд сонсоод тэгээд онц байдлыг зарлах зарилгын төслийг бэлдээд 11 өнгөрч жоход гарсан 11 хагасд уг нь онц байдлыг эхлэхтэй байсан харамсалтай. Телевиз дээр бас бэлтгэл хангатаг байсан учраас 12 цаг хүртэл тэр нь хойшлоод 12:00-оос онц байдал яг тогтогцсон. Миний зарилга тухайн үед буруу гарсан байвал их хурал хүчинг болох хэрэгтэй. Онц байдлыг буруу зарлжээ гэж. Эсвэл зөв зарлсан бол дэмжих хэрэгтэй. Тэгээд их хурал л өөрөө зөв байна гэж дэмжицсэн. Ерөнхий сайдэд гадны шалтгаан нь өөрөө аюулгүй байдлын зөвлөлийн гишүүн. Тэгэхээр аюулгүй байдлын зөвлөлийн гишүүн өөрөө толгойлох хэлэр аюулгүй байдлын зөвлөл өөрөө штабын хаан ихэнд орчих учраас. Бас хэдэрхий одоо уларсан штаб алдаатай шийдвэр гаргах гэдэг бол аюулгүй байдлын зөвлөлөөр тийм зогсоодаг, чанддаг байх ёстой. Монгол Улсад цаашид шудрах ус байдал газар авахгүй байх үднээс Монголын төвөнд хар тол бүлдээсэн энэхүү үйл явдлыг шудрах шүүх ёстой гэж тэрээр мэдгэсэн юм а. Бид үзэгч та бүхэн Монгол Улсын 3-р ерөнхийлөгч Энхбаярын улс төрийн намуудтай 7-р сарын 3, 4, 5-ны өдрүүдэд хийж байсан зөвлөлтөх улсдын талаар протоколыг төөрлөн өргөх болно. Я малага шихат орхоо. Я малага шихат орхоо. Я малага шихат орхоо.
Хоёр нь ярээд нацалтаад а нэг нь шууд очиод жолоочийн тал нь жолооч нь хаалгад ажихгүйсэн шууд цонхыг хаах цогоод тэгэл жолоочийн татж гаргаад хаалгыг нь болвол энэ хоёр даргаа шууд чирж гаргаж ирээд тэр машин ард нь зогсоогоо чигсэ тэгтэл нэг залуу буу гаргаж ирээд энэ хамгаалагчийн дайр үйлдэл жижигхэн тийм хар буу байсан энэ дөр туранга сар л өнтэй залуу тэгээ та нар юу уусууд юм бэ бичиг баримтаа үзүүл гэсэн чинь ерөөсөө хэлэх юм баахгүй авилгатаа тэмцэх газрын байна л гэсэн Тэгээ ээж ээл өшөө хоёр залуу нэмгэж ирсэн. Тэгэл авч явсан, шууд авч явсан тэгэл аваад тодтоо тэр хамгаалагчийн дарж унгаж жагаад буруулсан цохоод тий цус гаргаад хамгаалагчаар дамжуулж байна. Танаа хүмүүс үүсгэсэн. Зүгээр надад чиг баримтаа үзүүлээч гэж үзүүлэхгүй. Танаа хүмүүс ямар шүүхэн шийдвэртэй юм шүүхэн шийдрээ үзүүлээ гэж үзүүлэхгүй. Монгол улсад ямар үйлчлдэг вэ гэх юм бол Өнөөдөр ямар зоригтой, ямар үнцэлтэй яагаад баригдчихж байгаа, яагаад өнцгөө тэрийг үзүүлнэ гэхэж биш. Террористүүд энд биш шүү дээ. Өөрөө өмгөөлөгч юм уу? Би өмгөөлөгч нэгээ түрүүнээс хойш яриа танаа тэр хүн одоо тэр тусгаагийнхаа намаар зогсож оролдоо. За энэ шиг оролд яри. За яри. Бид нар ороогоо бид нар гэж юм байхгүй шүү дээ. Ерөнхийдөө тийм ч ядарчихдаг тоотой байж гинэ баригдчих шүү. За ямар ч үсэн бид нар ажиллаа хийж байна. Миний ямар нэг байдлаар уус төржүүлэх ямар ч шаардлага байхгүй. Бидний үйл ажиллагаа өмнө шалгаа бийсэн одоо өнөөдөр зайлшгүй нөхцөл байдал үүсээ. Тийм үү? Ингээд бид нэг цагдаа болохоос гарахгүй болсон. Зайлшгүй нөхцөл байдал гэдэг нь ямар нөхцөл байдал юм? Энэ хоёр шалгуулыг зайлшгүй нөхцөлөгч асан энэ хоёрыг бид нар мөрдөн байцаалтанд удаа дараа дуудсан гэдэг би хэлсэн. Ирэхгүй байна. Энэс болоод бидний үйл ажиллагаа ямар нэг байдлаар саатах зовсон. Тийм нэгсдэл нөхцөл байхгүй. Намайг сэжигтнээр тооцоогүй. Тэр тогтоолоо аль биесээр танилцуулаагүй ухаар хөлгөөс аваагүй. Тэгэхээр сэжигтэн болоогүй хүнийг хорж цагдах саатуулах асуудал байхгүй. Хуулиар хориод. Тийм учраас манай үйл ажиллагаа хуулийн дагуу явагдаж байгаа. Миний эсрэг зориуд хэрэг үүсгээд худлаа ингэж зохиогоод байгаа учраас би өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх хэрэгтэй байхгүй юу? Би мэдүүлэг өгөхгүй энэ чинь угаасаа цаанаасаа улс төрийн зорилготойгоор яг үр эзний тодорхой хэлчихсэн шүү дээ. Би Элбегдорж нөгөө арчилсан гэдэг хутлаа энэ чинь өшөө хонцонсоо 63 оноо бодож 69 оны сонгуул Луверч гарч ирчээд тэр Луверэ дарахын тулд хийж байгаа ажил. Зорилж юу намын дарга байхдаа байсан хүн улс төрч хүн хууль зөрчид томилогдсон прокурор. Тэ? Нямдорж өшөө хонзон дүүрлсэн хүн. Баяр энэ одоо 7 сарын 1-нд босод одоо бөөм булхаа Луверт холбогдсон хүн. Буу гаргаж ирж байгаа байхгүй. Тэгээ бид нэг айлах гэж байгаа юм уу? Ерөнхийдөө чиг буутах гэж байгаа юм уу? Бүү мэд тэ. А тэгээд өө энэ ч буутаа юм байна. Яах чинь ээ чинь юу вэ хинбэ гэсэн чинь газ нөгөөх нь авснаа нэг цагдаагийн хүнд аваачаад өгчихөж байгаа байхгүй. Тэгээ энэ хүний зургийг яа гэсэн чинь ингээд нугдаа суцсан. Ха? Бууг нь өгсөн юм ба шүү дээ. Ямар буу хэлсэн юм бол? А зүгээр хин буус. Яг зүхтээ явган гот нараас нь бит хоёр хүн хөөжөж бариад авчихаа. Тэгтэл гизэндээ ингээд шидэгч байгаа байхгүй буу. Цаадру. Тэгэнгүүт нөгөө хүн хөөш наа буу өштэй ингээд бариад авган гот шууд цагдаад өгчихөж байгаа. Цагдаа авган гот эргээ явчихж байгаа. Ямар буу хэлсэнийг мэдэхгүй те. Хин буу байсан гэдэг нь одоо юу гэсэн үг? Энэ буу хин эргэлж байгаа ч болохгүй. За тэр одоо шалгагдаад байгаасаа мэднэ. Хин буу гэдэг нь юугаар нотлох юм бэ? Юугаар нотлох юм? За манай хүн дуугаас яаж юм бэ? 300 гараа хатсан. Одоо нэг хуудас мэдээллийг өнөөдөр сэтгүүлчдээ тараасан шүү дээ. Энтэй холбоотой барилдчих байгаа гэж ойлгож байна. Тэрнээс өмнөх юу байсан юм уу? Ямар өнөөдөр энэ хүн ямар ч зориг байхгүй. Танай ажилтнууд яагаад тийм юм юу? Үнсээ манай ажилтнууд ямар юм шилж байгаа. Тэгсэн нэг цагдаа нар болохоор энэ хүн бид нар мэдэхгүй. Мэдэхгүй байсан бол өөрсдийнхөө машинд аваад хамгаалаад тэгээ ингэ сууна гэж байхгүй тийм. Өнөөдөр бол баг тийм цагдаагийн нэр нь баримтлахын нэр нь дотор энэ хүмүүс мдээгүй бол яах ч байсан юм блэ бүү мэд тийм. Хуу гар буу ирчихсэн. Тэгээ зевсэг гаргаж хэрэглэн гэдэг чинь гал зевсгийг хэрэглэх талаар сая амрууд гэдэг нөхөр ер нь бол шаардлагатай бол хэрэглэж болно гэсэн тийм үг хэлчихлээ шүү. Тэгээд энэ бид ч удаа гал зевсгнээс өөр үйдэад айгаад үзэн ядаж ингэж байгаа үед бол гал зевсг хэрэглэж болно гэдэг зүгээр ганц үе ганцаараа ирж байгаа төрийн тэргүүн байсан хүн бол гал зевсг хэрэглэж болмоор юм шиг тийм үг хэлсэн. Тэгвэл хуулийг имзэглэж байна. Тэр өөрөө мэдээгүй юм чинь зевсэг барьж
ингэж хүний баримтлах ажиллагаа зохион байгуулсан гэж бодож байна. Шаардлагатай тохиолдолд галзуу хэрэглэнэ. Энэ бол аюу маш ноцтой. Төрийн тусгай албан хаагчид өнөөдөр галз зэвсэг хэрэглэснийг бол сая үүсгэсэн гоо. Хоёрдугаар нь тийм ээ. Хүнийг баримтлах гэдэг нь төрийн сэжигтний ялбар гэхээр татаад татсныхаа дараа баримтлах. Өөрөс юм бол эрүүгийн байдлын шийдэх хуулийн 59-дэр сэжигтнийг баримтлах тухай асуудал байгаа шүү дээ. Алдааг залруулж эрүүгийн байдлын шийдэх ажиллагааг нөхөж зөвтгөн гэж ойлголт байхгүй. Тэгэхээр өнөөдөр бол энэ хийгдэж байгаа бүх ажиллагаа бол хууль ус. Эсэргүүцэлтэй тулгарсан учраас галц зэвсэг хэрэгсэн гэж ойлгож байна. Гэтэ ямар нэг байдлаар шүүхийн шийдвэр нь тухайн баримтлах хүнд очиагүй байхад ягаад энэ шүүхийн шийдвэр гарсан учраас шүүхийн шийдвэрийг хэрэгжүүлж бид нар тийм ээ энэ ажиллагааг хийсэн. Үнэхээр шүүх шийдвэр байгаа бол энийг одоо тогтооно. Та бид нарт хараа нэг юм даалгаа. Энэ даалгаа шийдвэрч гэсэн юм шүү дээ. Та гаргаа шүү дээ. Надаа энэ даалгаа. Өөрөнд байгаа шүү дээ. Хайхгүй юу? Үзүүлж шүү дээ дараа. Уу байхгүй юу? Яг өнөөдөр 7 сарын 1-ний талаар протокол ярьсны тэн энэ өдөр давхцаж байгаад нь бол жоохон сэжиг төрж хардлага төрж л байна. Би нууц материал задлаагүй. Би бол зөвлөлдөх уулзалт, нээлттэй уулзалт энэ манай одоо энэ улсын хурлын судалтай намуудын удирдлагууд юу юу ярьж исэн. Тэр ярианаас энэ 7 сарын 1-ийг ойлгоход бас хэрэгтэй болов уу гэж бодож одоо ингэж нээлттэй ярив. Энэ 7 сарын 1-ийг дахиад давтуулахгүй тул ингэж ажиллая. Ийм аймаар улс оронд амьдрахгүй тул бүгдээ нээлттэй ярив гэж ийм одоо алхам хийсэн. Тэрнээс өмнө юу ийсэн юм бэ? Ямар нэг өнөөдрийн ямар ч зөрлөг байхгүй. Танай ажилтнууд үгүй байхгүй. Өөрсдийн өгсөн би хас. Би тэрийг барьж явж байгаа юм уу? Үгүй тэгээ тэр болохгүй шүү дээ. Энд баримт шүү дээ. Ямар буу ийсэн бид нар мэдэхгүй шүү дээ. Арай ч тийм байна. Түрэн цагтаа түрэн цагтаа шиг байлаа ажиллаа хийлдэ. Харуул. Тэр юу юм? Телевизэнд нь харуул та. Бид нар ажиллаа хийж шүү дээ. Бид нар шууд юм хийх. Ийм буу байна эдгээр харуулчих. Харуул. Одоо надад алах. Тарагийн тарагийн. Яаж юм хань хөөс. Шууд дайр чинь үү. Үгүй яаж юм бид нар үү. Цагтай та нар цагдаа нар юм уу? Үгүй та нар үй босооч. Адан ямар хүмүүс ахгүй танаа цагдаа юм байгуул хүмүүс үү? Мэдхгүй. Тий, одоо ингээ ингэ ямар хүмүүс юм бэ? Цагдаа нар хамгаалалтаа дуусгаад. Танд тэгээд яагаад ингэ шижигтэй хүмүүс орж авах цогсоохгүй ингээд одоо өмнө ч юм уу тийм хүмүүс үү? Хараа цогсоод байгаа юм уу? Тэрийг тайлбарлаад өгч хэв журам сахиулах үүрэгтэй л өгч байгаа гэж таныг ойлгож байна л да. Сайн ингээд нэлээд бужигнжихад яагаад цагдаа албаач хөдлөхгүй байна? Үүргээ гүйцэтгэхгүй байгаа юм байна. Одоо тэгээд энэ дээр хэм болчихсон шүү дээ. Ягаад юм юунтай магадгүй хүмүүс ирээд бид нартай барилдаад байгаа. Та мэдхгүй гэдэг нь мэддэг үнэн юм яа. Хууль хяналтын байгуул гэж байна уу? Энийг заавалчгүй харанхуй ороо болсны дараа ингэж хүч хэрэглэж байгаа нь одоо туйлын имзэг одоо иммунитет бүгд имзэгл төрүүлж байна. 22 цагаас хойш ямар ч ажиллагаа явуулахгүй тэргүүн байсан Монгол байсан Монголын төрөл төлөвлөсөн шийдвэр ажиллагаа нь өнөөдөр энэ үнийг өнгөрч шинэ гамбат гэдэг хоёр бол зогцсноо гэж Монгол хүн дуртай үедээ дуртай цагтаа ямар ч үед нь өнгөлөгч авах боломжтой гэж байгаа. Өнөөдөр тийм их хурд үйлчилж байгаа шүү дээ. Хурлын гишүүний алдшгүй байдлыг бол хуулиар зохицуулсан. Тэгээд тэр дагуу нь одоо бүх зүйл одоо хуулийн дагуу явагддаг. А төрийн тусгай хамгаалалттай объект бол тэрнээс илүү нарийн зохицуултай. Гэтэл одоо ийм явдал болж байгаа нь бол энэ бол хууль зөрчсөн. Тэгээ хууль өсвөл ажиллагаа гэж бодож байна. Улсын хурлал таны тусгай хамгаалтыг бол цоцолсон тохиолдолд танд одоо эрүүгийн эргэг үүсгэх тийм нөхцөлтэй биш үү хуулийн зүйл дээр? Одоо бүр нарийн үүсэх юм бол тийм юм байлээ. За тэгээд тэрийг болиё гэхэд ямар ч ус ингэж баривчил саатлуулах хэрэг байхгүй. Би зүгтж байгаа юм алга. Би өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй гэж үндсэн хуулиар олгосон ирэхэл идэлж. Би өөрийнхөө эсрэг юм ярихгүй хөөгд. Эхнэр хөөгтийн тухай эсрэг юм ярихгүй гэж. А та над чадд юм бол нотолчих. А би бол юу ч идэж уусан алдаа тутагаар хэмрээсээ байх. Хуулийн дагуу ажилласан. Тийм учраас бол одоо би тэр нотлох баримт байх юм бол тэрийгэ гаргаж ирээ. Би шүүхтээр өтөж өөрийгөө хамгаална. Шүүхийн шийдвэр чим оройтож ирд юм уу? Шүүхийн шийдвэр гарцсан байгаа бид шүүхийн шийдвэр. Аваа. Одоо хүртэл яагаад танилцуулахгүй юм бол? Одоо одоо танилцуулах ямар ч боломж олохгүй байна. Бүх үйл ажиллагаа хуулийн дагуу явагдаа. Хуулийн дагуу явагдаа. 8 цагаас хойш одоо 2 цаг өнгөрлөө. Танилцуулах боломж байсан шүү дээ. Төрийн хамгаалтанд байгаа. Тэгээ 3 жилийн өмнө Монгол улсын төрийн тэргүүн байсан өнөр бид ингэж хүчрхийлэл хэрэгж болох юм бол жирийн эргэж юрн маш ихээр их амархан хэл мэдэж болохоор байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол миний бодлоор бол өнөөдрийн төрийн одоо бүрэн дам буурсан байдлын олигархууд өөртөөхөн албан тушаалыг тий? Өөртөө
амьд тавин хамгаалах гэж оролдож байна. Эрүүл сарвал Монголын төлөө, энэ арчсан Монголын төлөө. Тэгээ энэ айдсгүй хөөдсгүй Монголын төлөө. Бид хэрэгдүүлдэггүй Монголын төлөө бүгдээрээ тэмцээ. Одоо магадгүй хэдхэн минутын дараа би баригдаж магадгүй. Тусгай хамгаалалтаа энэ чинь хуультай. Хуулийг баталгааж улсын хурлаас тогтоол гаргацсан. Энхбаяр гээд. Тэгэхээр үнэхээр намайг одоо янз янзаар одоо хорь цодлох гэдэг юм л тэр тусгай хамгаалалтыг арилгах. Тэр шоронд одоо авч суулгах гэхэд хамгийн аюултай газар намайг суулгах гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр аюултай газруудын нэгд суулгах чинь шүү дээ. Тэгэхээр нөгөө хамгаалалт тайцсан бай. Дээр нь одоо хамгаалагч байнга намайг хамгаалж явах шүү дээ. Тэр хүн яах вэ? Надаас болж энэ одоо хэрэмгдүүлэлтээс болж шоронд надад хам суулгах шүү дээ. Тэ? Ийм байхгүй. Энэ манан одоо үнэхээр хууль зөрчиж байна. Энэ хуулийг уландаа гэрчиж байна. Ард түмний айлгах гэж байна. Эннээс айхгүй. Ямар ч одоо худлаа ярьсан Элбегдорж, судлаа ярьсан Баяраас, Батболдоос, Дорилж, бас Нямдорж сайхгүй. Одоо үстэ таах хэрэг зөв тусгайнхаа одоо даа ингээд уцтай нүрэ ма халгацсан ингээд яг өрөөдөө оржин цайдагийн амбаар хаалт хийсэн байдлаар хүмүүс орж энэ дээр мөн За байлаа байлаа бичгүү за бичгүү бичгүү байлцсан байлаа за бичгүү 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 байлцсан бичгүү бичгүү Энэ дэс шинийг авч яваа.
Яванаар ингээд дарцсан байхгүй юу? Яван. Зөв энэ бүхэл. Их хурдан гişүний ингэж болохгүй шүү дээ. Тий, миний шилний энэ бол нэг нь алга болоод тэнд унтсан байгаа байх. За зөв. Дархын хэрэгтэй шүү дээ. Би энэ дүү алгаж болохгүй. Тэгээд татаарас ингээд хойлж өчсөн шүү дээ. Ер нь эргэн хүний айл хүний би хамаагүй шүү дээ. Та санаатар ирээд бүгдийг ингээд ингэ явсан шүү. Санаатагад ихсээд орлогоор хашгараа. Энэ санал мэнд гэдэг нэвтэл ямар залууч юм байх вэ шүү дээ. Дандаа настай юм шүү дээ. Миний урманд гар хүрээгүй шүү дээ. Энд хашгирж орж ирсэн хүмүүс. Тэгээд өндөр дугаар хөнгөний нэг хотын цагдааг юу гэнэ үү? Гараа гаргаж байгаа юм шиг. Стэн нэрээ ямар муухай харагдсан гэдэг танд яа. Хинч бүтэн зөв зөв суужсэн шүү тойроод. Нэг ч хүн босож ядахтай гар хүрээгүй шүү дээ. Нэг ч хүн сэргүүцээгүй шүү дээ. Энэ хуулийн дагуу юу? Энэ хуулийн дагуу юу тийм? Энэ хуулийн дагуу. Энэ хуулийн дагуу юу? Одоо нэг хуулийн дагуу юу? Энэ хуулийн дагуу юу тийм? Дагуу биш хэлсэн үү тийм ээ? Тана үйл ажиллагаа чинь үйл ажиллагаа процедур авлаа гаргасан бол үйл ажиллагаагаа таслан зогсоодог үсттэй. Дараа юм их асуудал шийдэгддэг, бодлоо амын шийдэгддэг байх. Тогоогоор. Монгол орон бүрэн дампуурсны илэрхийлэл. Тэгэхээр монголчуудаа одоо хараад хэлэх байх. Ерөөсө битээ. Би ч айж юм алах. Ерөөсө битээ. Энэ альгархуу тань айж байна. Энэ чинь энэ олон цагтаа ингэж хийж байгаа чинь үнэн хэрэгтээ идэ айж байгаа байхгүй. Идэ айж байгаа.